Яг энэ өчтөрийн ярьсан юм аль бас жоохон тодруулж ярихгүй бол энэ коронавирус төргээд ингээд яваад байсан бас юм асуудлууд жоох үүсээд байна гэж бодоод л байна л да. Би зүгээр хууль зүйн банк орооны дараагаас бас их хурлын дараагаас асуумаар байна. Энэ үндсэн хуулийн цэцгийн гишүүн шарын цогтой үндсэн хуулийн гишүүн дамжин сүрэнгийн солонго нар Монгол Улсын Их Хурлын чуулга нар 2013 оны 12 дугаар сарын 26-ны өдөр томилогдсон байна. Үндсэндээ бүрэн эрхийн хугацаа нь 2019 оны 12 сарын 26-ны өдөр дууссан байна. Үүнээс хойш өнөөдөр 2020 оны 5 сарын их болж байгаа нэгэн болж байгаа гэдэг маань бүрэн эрхийн хугацаа нь дууссан. Нас хойш бараг хагас жил өнгөрсөн байна. Тэгээ энэ ингээд яваад байж болтго юм уу? Яагаад энэ нөгөө дээд шүүхээс ингээд хүмүүсээ оруулж ирдгүү юм бол дээд шүүх хууль зөрчиж гэж үзэж болох уу энэ дээр ингээд оруулж ирэхгүй яваад байгаа. Тэгвэл дээд шүүх бодвол саналаа өгөх нь өөрсдийнх нь одоо ирэх байх л та зүгээр их хурл бүрэн эрхийн хүрээнд чөлөөлөд явчиж болтго юм уу? Тэг үндсэн хуулийн цэц нь өөрөө ингээд хууль зөрчиж байхаар үндсэн хуульч одоо хууль дэдлэх ёс гэд бас нэг чухал зарчим ярьдаг үсттэй. Тэгэхээр цэц нь өөрөө ийм шийдвэр гаргаад ашиг сонирхолтой хүмүүс нь янз бүрийн шийдвэрт оролцоод тэгээ одоо саяны энэ сүүлийн маргаантай хоёр одоо цэцтээр бас асуудал болсон засгийн газартай холбоотой. Нэг нь энэ өчигдрийн одоо яригадад байдаг асуудал энэ нөгөө 91 оноос өмнөх хуулиудтай холбоотой юм асуудал. Нөгөөх нь энэ нөгөө ашигт малтмлын амнаат тэгэлсэнтэй холбоотой асуудал. Аль алиныг нь энэ хугацаа дууссан хүмүүс хийгээд байна. Тэгээ энэний зан ямар ирэх ашиг байгаа вэ гэж хартахаас өөр юм аргагүй байдалд орж байна. Хин гацаагаад байгаа юм бэ? Энэ дээр нэг их хурлын дарга хууль зүйн банкны орооны дарга хоёр тайлбар өгөөч. Эсвэл би буруу ойлгоод байна уу? За, Нямбаатар дарга хууль зүйн банкны орооны дарга. Эхлээд тайлбар өгье. За, би хоёрт нэг шинэ асуултанд хариулъя. 2020 оны 2 дугаар сард Улсын Дээд Шүүх рүү бичиг явсан хууль зүйн банкны орооноос цэцгийн хоёр гишүүний бүрэн эрхийн хугацаа дууссан. Орны гишүүдийнхээс саналыг ирүүлээ гэдэг бичиг өргүүлсэн. Хоёр дахь бичиг энэ 7 өнөрт бас явсан. Бичигт юу гэж дурдсан бэ гэхээр төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим бол хууль дэдлэх зарчим аа. Тэр дундаа Монгол Улсын үндсэн хуулийн манаач болсон энэ цэцгийн бүрэлдэхүүнийг хууль зөрчүүлэн ингэж ажилуулж болохгүй гэдэг утгатай бичгийг хөргүүлсэн. Өнөөдрийн байдлаар хариу ирээгүй байгаа. Үндсэн хуулийн 65 дугаар зүйлд Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүдийн бүрэлдэхүүн ямар субъектүүдэд санал болгосноор томилогдлоор зохицуулттай. Тэгээд цэцгийн дарга гишүүн хууль зөрчүүл үндсэн хуулийн цэцгийн шийдвэр анх илгээсэн байгууллагын саналыг үндэслэн улсын хурал эргүүлэн татаж болно гэсэн ийм зохицуулттай. Тэгвэл одоохор бол энд орны гишүүн ирж томилох санал болгох эрх бүхий байгууллага санал болгож чөлөөлөх тэр эрх зүйн тэнд үүсээд байгаа. Бид нар шууд чөлөөлөх тухай бол өнөөдөр энэ зохицуулт байдгүй. Дээд шүүх бол одоо дээд шүүхээс ирүүлэх тэр саналыг хугацаанда ирүүлээгүй гэдэг нь өөрөө хууль зөрчсөн гэж ойлгож байгаа. Тэгэхээр бид нар энэ тал дээр эрх 7 хоногийн хууль зүйн банк орооны хурал дээр энэ асуудлыг Улсын Дээд Шүүхийн дарга та бас хилцээ. Тэгээ танд эргүүлээд энэ дэр та бас манай хууль зүйн банк орооны гишүүн эрх 7 хоногийн хууль зүйн банк орооны хуралдаан дээр Улсын Дээд Шүүхийн ерөнхий шүүгчийг бас урьж ирүүлж энэ тал дээр бас мэдээллийг та бүхэнд одоо хариу өгүүлээ гэдэг л ийм л одоо зүйлийг хэлээ та. Хоёр өртнө сайд өгөлн. За, яг улсын их хурлын гишүүд бол одоо магадгүй ард түмнээс сонгогдсон гэдэг утгаараа аливаа асуудал дээр
дараагийн их хурлын гишүүн нь тангаг өргөснөөр за альс бол одоо их хурлын шинэ бүрэн эхлэх нь шинэ их хурлын гишүүд тангаг өргөснөөр гэдэг ийм зарчим хуулийн зарчим байдаг байх. Цэцгийн гишүүд бол ард түмнээс сонгогдсон биш, цэцгийн гишүүд бол парламентаас томилогдсон субъекттэй. Томилогдсон субъектийн хувьд хугацаа хэтэрсэн тохиолдолд шууд чөлөөлөд явах үнцөөл зөрчнө гэж бодохгүй байна. Хууль зөрчих гэж. Тэгэхээр ерөн зүгээр хэдүүлээ. Үнэхээр хугацаа өнгөрсөн бол хугацаа өнгөрсөн л гэдэг байдлаараа л явах нь зөв биз дээ. Тэгэхгүй чи 6 сарын дотор одоо ингэ шийдвэр гаргадаг хугацаа өнгөрцөн цэцгийн гишүүн гэдэг байдлаар асуудал үүсвэл яах вэ? Адаглаа цэц нь өөрөө хуулаа барьмаар байна. Тэгэхээр энийг одоо ингээд 6 сарын хугацаанд цэцгийн хоёр гишүүн чинь хууль зөрчөөд яваад байна аа. Бүрээр ихэн дууссан. Эсвэл сунгаад томилохгүй юу? Тэгээ ийм байдлаар энийг нэг ингээд асуудал болгоод ингээд өгчмөр одоо тэгээд нөгөө коронавирус вирус гэдэг ингээд нэг жоох анхаарал сулрсан хоорондоор ингээд нэг иймэрхүү зүйлүүдтэй ингээд хаацаалаад яваад байдаг болчмаар байна л та. Тэгээ эдгээр чинь ингээд ил талд янз бүрийн арга хэлбэрээр юм хийгээд байгаа нь тодорхой байгаа даа шүү. Нямбатар хууль зүйн байнгаар ондрох шигэг Нямбатар. Оюутны сайд бид бол хаацаалж байгаа зүйл байхгүй. Холбогдох санал хариулах байгууллагууд нь хоёр удаа бичиг өргүүлсэн. Зүгээр улсын хурлын чуулганы хуралдааны дэгэнт хуулийн 36-гийн иштрих 1-ийн 1-т улсын хурл шийдвэр гаргахаар хууль тогтоомжид заасан болон хууль хэрэгжүүлэхтэй холбогдсон аливаа зохион байгуулалтын шинжтэй асуудлын талаар хариуцсан байгууллага эрх бүхий албан тушаалтнаас саналаа ирүүлсэн бол холбогдох байнгын ороо хуралдаанаараа хэлцэж санал дүгнэлтэд шийдвэрийн төслийн хамт нэгдсэн хуралдаанд оруулнаа. За 2. Нэгдсэн хуралдаанаар байнгын орооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрийг гарганаа. 3. Нэгдсэн хуралдаан шаардлагатай гэж үзвэл уг асуудлыг дахин хилцүүлгээр холбогдох байнгын оронд буцааж болно. 4. Байнгын ороо боловсруулан улсын хурлд оруулах асуудлыг энэ хуулийн одоо дээр дурдсан заасан журмын дагуу хилцнээл гэсэн ийм одоо зохицуулттай. Тэгээ 36-гийн 2-т хүсэлт гаргах гэдэг ингээд ийм хууль заасан хүрээнд би сая танд хариулт өгсөн. Тэгээ ирэх 7 хоногт хууль зүйн байнгын орон дээр энэ асуудлыг бас авч хилцээ. Тэгээд дээд шүүхийн дарахтаа бас энэ талаар холбогдож боломжтой бол одоо энэ байнгын орооны хуралдаанд ирэхийг бас хэлье. За нэмдэр цайд. Бас хаяан тэр Нямбаатар даргын ярддаг хариуцсан байгууллага эрх бүхий албан тушаалтан гэдэг үгийг хэрхэн тайлбарлаж хэрэглэхээс л асуудал шалтгаална л да. Гэж үсэх юм уугүй юу? Дээд шүүхийн ерөнхий шүүгчийг эрх бүхий албан тушаалтан гэж үсэх юм уугүй юу? Гэл асуудлууд байна. Ерэн зарчмын хувьд бол хугацаа дуусаад орныхаа хүний саналыг ирүүл гэдэг бичиг явуулаад 3-4 сар болж шít. Дээд шүүх асуудал 24-р шүүгчний контор дотор суудаг. Энэ асуудлыг хүсвэл өдрийн дотор л нэг тийшээ болох асуудал шít. Тэгэд дээд шүүх энэ хуулийн хугацаа дуусныг мэтгэн дээр мэдж байгаа шít. Асуудал санал оруулаад ирэх л асуудал да. Нэгдүгээрт би энийг хэлэх гэсэн юм. Хоёрдугаарт улсын хурл мэдээж улсын ерөнхий прокурор дээд шүүхийн ерөнхий шүүгч элдв юмны талаар тодорхой хэрэг ийм асуудлаар энд асуудал ярьж болохгүй нь ойлгомжтой. Үндсэн хуулийнхаа зарчмаар. Харин яг ийм асуудлын талаар бол асуух эрхний их хурл байгаа шүү дээ. Асуух эрх нэг хурал байх. Яагаад үндсэн хуулийн заалт 6 жилийн хугацааны заалт зөрчигдөж байхад дээд шүүх орныхаа гүнийг санал болгохгүй байгаа юм бэ гэдэг асуудал. Энэ бол цэвэр дээд шүүхийн ерөнхий шүүх шүүгчдийн хариуцлагын асуудал шүү дээ. Тэгээ бодвол энэ
байнгын орон дээр энэ асуудлыг авч хэлцээд асуудлыг ярихгүй бол үнэхээр болохгүй болж байгаа. 6 жилийн хугацаа гээд улаан цай бичсэн байгаа шүү дээ. Тэсийн гишүүний ирэх хугацаа 6 байхаа. Үн цөөлн дээр 6 ч дуусаад удаж шүү дээ. Тэгэхээр нөгөө талд нь юу харагдаж байна вэ гэхээр үн цөөлийн тэсийн бүрэлдэхүүн хууль бус бүрэлдэхүүнээр шийдвэр гаргаж байгаа ийм үн цөөл асуудал болчиход шүү дээ. 2 сард бичгэ уулсан, 4 сард чуулган ихсэн, завсралтай байх үед асуудал байлаа гэхэд завсралгүй эхлэнгүүт асуудал тавьчих бололцоо байсан шүү дээ. Одоо сар боллоо шүү дээ. Хөсөхгүй л байна даа. Тэгээд дээж үхэн үнцэн хуулиа мөрдөдгөн бол одоо өөр яриад авах юм байхгүй боллоо шүү дээ. Энэ дээж үхтэр ирний юм асуудал удаа дараа гарч байгаа шүү дээ. Эдээд хууль зүйн байнгын хорын асуудлаараа тэр дээж үхэн ерөнхий шүүгч энэ бол шүүн тасалгын ажлын асуудал биш ээ. Энэ шал өөр асуудал. Тэгээд асуудлыг хэлцэж ирэх 7 хоног санал оруулж ирж энэ үнцэн хуулийн хугацааны зарчмыг баримтлах хэрэгтэй. Тэгэхгүй бол сүүлд нь хуулийн дагуу хуулийн бүрэлдэхүүнд асуудал шийдсэн, хуулийн бус бүрэлдэхүүнээр шийдсэн гэдэг дахиад нэг эцэс төгсгөлгүй маргаан гараад энийг цэглэх хэрэгтэй гэж бодож байна. Би бас энэ асуудлаар байнгын хороонд ч асуудал ирсэн. Дээж үхэн ерөнхий шүүгчтэй ярьсан. Энэ хуульчин зөрчигтэй удаж байна. Эмнээс чинь үүдэлтэй ийм аюулууд, асуудлууд гарч байна гэж би зүгээр удирдах удирдуулахын тухайд биш бас нэг мэрэгжлийн хүний тухайд их хурлын гишүүний хуваар хууль зүйн байнгын хорооны гишүүнд тарьяалагдгийн хуваар би дээж үхэн ирэх хэрэгтэй ирсэн. Санал урд нь нэрвэл яасан бэ гэж. За одоо за ер нь дээж үхэн ирэхэд шүүгчтэй энэ асуудлаар бас ярилцсан. Яаралтай нэрсэн ирүүлэх асуудлыг тавьсан. За журамтай бас дээж үхэн танхимаар хуралддаг, урчил зарлдаг, материал хүлээж авдаг хугацаатай нэг процедурын асуудлууд байгаа гэж илтгэсэн. Тэгээд 7 хоногт шийдэгдэнэ гэж бодож байна. 7 хоног хууль зүйн байнгаараа прокурорын сонсголыг хэлдсэн түүнтэй хамт энэ асуудлыг ярьж нэгмэр болохыг чиглэл болгож байна. За одоо эхэлж асуудалд орно. За ингээд улсын хурлын гишүүдийн эрс бүрдсэн байгаа. Тэгээ улсын хурлын 2020 оны хаврын ээлж чуулганы 5-р сарын 1-ний өдрийн 100 уралдаан нээсний мэдэгдэв. За өнөөдөр бас Майн баяр буюу олон улсын хөдөлмөрчдийн эв санааны нэгдлийн баярын өдөр юм байна. Тэгээ эв санааны нэгдлийн баярын өдрийн мэндийг хүргье. За хэлж асуудалд орно. Зарим газар нутгийг тусгай хамгаалалт авах хилийн заагт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулна. Төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байгаль орчин, хүнс хөдөө аж ахуйн байнгын орооны санал дүгнэлтийг улсын их хурлын гишүүн лавгийн элдв учир танилцуулна. Их эзэн Чингис хааны танхимаас элдв учир гишүүн танилцуулах юмаа. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ